Хөөе, шүрээ. Манайхаа энэ харж байна хөөе. Хөөе, ганцаараа идсэн гахаа таргалж голуулаа идсэн огтон таргалдаг шүү дээ. Манайхан харж байгаа энэ шүрээг хараа ийм байдлаар дотуур тамиртай. Манай нараа бол хажууд нь хөөрхөндөө те. Минээс 500 төгрөг өгч ирдэг. Өгөө. За, баярлалаа. Харж байна хүн ийм байгааз. Чи юу үзээд байгаа шүрээ ганцаараа? Энийг багийн ажиллагаа шүү дээ. Юу жаанда? За, мөрийн бариад өгье л доо. Бүх сургуулиуд намайг мэдж байгаа шүү дээ чинь дөө. Дөл дөл өгнө гэд. Аа? 19 жилийн өмнө гიშгэж буулаа зүүн дээр тэр үе чихэн дэгшиглэж байв. Ахиж чамайг хүнд дээрлэхүүлэх юм бол ална. Ойлгосноо? Тэгэхээр одоо сорина. Йоо. Нөгөө нэг нь би харин чамд энэ Choco Rolls гэдэг юм бичээ өгөх гээд байгаа байхгүй. Хайр сэтгэлийн бэлэг болгоод чамд өгөх гээд. Тий, тэгээд энэ нөгөө нэг энэ бичээ нөгөө нэг энэ уралдаан зарлачихсан байгаа байхгүй. Хоёулаа хамт анги хамт олноороо ч юм уу, тэгээд тэр уралдаанд нь орж болно. Фото зургийн уралдаан ингээд хамт. Йоо ёо ёо ёо, битгий давраад аваарай. Йоо, чи одоо ямар тэний юм бэ? Сарина. За. Намайг чи надаас илүүгээр судлаа юу хэ. Real байха болоо тэгээ Хүүхдүүдээ саксны тэмцээнд орох. Багшаа, би нөгөө саксны тэмцээнд орох гэсэн чинь нөгөө өөрөө бөмбөг тэрнээс айх айдастай байхгүй. Яа, чи ирээд үү? Чи яагаад дандаа ингэж юм бэ? Чи яагаад ингэ бүх юмнаас ингэж хойш? 这片天，你我一起唱。 Багшаа, тэр яг юу гэрийн даалгавраа шалгахгүй юм уу те? Багшаа, яаж өчигдрийнхөө гэрийн даалгаврыг шалгахгүй? За, анхаарлаа нааш нь хандуулж байгаарай. Анхаарлаа нааш нь хандуулж байгаарай. Ирээдүй нааша харалтаа. Ангийн дарга. Багш юу гэлээ? Багшийн журнал надад байна. Ангийн хөвгүүд биеийн тамирын дараа пүүзээ солимоор байна. Ангийн чинь охидууд ухаан алдаж унах гээд байна гэд гомдол ирж байна хөвгүүдээ. Ой, ер нь яахаараа хөвгүүд ганцхан шивэртэй байдیں۔ Охидууд ч шивэртэй шүү дээ. Тэр тусмаа ирээдүй чиний шивэр бол гутлын чинь цаанаас үнэртдэг шүү дээ. Зарим бүр шивэртэй царайтай шүү дээ. Чи ингэж өөдөөс аймар олон талаа юм яриад өрвөлзөөд байх юм бол чи дээр яалаа. Чи хөөе сургуулийн хажуу талын хогийн бункер лүү ард дур нь ороод чи ингээд ялаа халаад ингээд байсан шүү. Тэр чинь би хэлж шүү. За, ойлголоо. Манайхаан ангийн багшийг бүгдээрээ 10 сая төгрөгтэй болгоод гадаад явуулах эрх бид нарт байна. Боломж байна манайхаан. За, ирээдүй хүн зарлал тайлбарлаж байхад хажууд олон талаа юм яриад байж байхаар энд ирээд зогс, гараа өргөө зогс. Жоон хойшоо зогсчих, шивэр чинь үнэртээд байна. За, гараа өргөө зогсчих. Ангийнхаа, манай ангийнхан нааш анхаарлаа хандуулж. Энэ Choco Rolls шүү дээ. Choco Rolls-ийн энэ бичээний 75 г, 150 г хамаагүй бүгдээрээ ингээд одоо ийм зохиомжтой зураг авахуулна. Одоо ангиараа нэгээс 20 хүүхэд 20-оос дээш ч байж болно. Идж байгаа цуг яаж байгаа зургнуудаа бүгдээрээ авахуулна. Тэнгүүтээ 9 сарын 15-наас 10 сарын 31 хүртэл энэ тэмцээн. Choco Rolls-тай хамт одоо зургаа л ингэж авахуулна гэсэн. Хоёрдугаар байр нь болохоор манайхаан 5 сая төгрөгийн шагналтай. Тэгээд мөн адил багш нь гар утастай болно. За, гуравдугаар байр нь болохоор 3 сая төгрөг анги удирдсан багшид 500 мянган төгрөгийн эрхийн бичиг өгнө. Зохиомжтой одоо ийм зураг мураг авахуулна гэсэн үг. Жил үерээсэн.